За цалин байгууллагын дотоод хяналт аюулгүй байдлын нэгжээс цалин байгууллагын нэр бүхий алба хаагчид загсан та хүрээгүй үнтэй билгийн хайрцанд орсон байж болшгүй гэдэг мэдээллийг өөрсдийн хяналт шалгалтаараа илрүүлж холбогдох албаны шалгалтыг явуулж гэмтэргийн шинжтэй байж болшгүй гэж цагдаагийн ерхий газрын мөрдөн байцах албаны тусгай субъектийн гэмтэрг үйлцсэн гэмтэргийн мөрдөн шалах хэлцээст хариулын дагуу шилжүүлэн одоо мөрдөн шалах ажиллагаа явагдаж байна. Мөрдөн шалах ажиллагаа явагдаж байна. За дээрх нэр бүхий дөрвөн алба хаагчийг одоогоор албанаас чөлөөлж албан үүргийн төр төгөлзүүлэн мөрдөн шалах ажиллагаа явагдаж байна. За цахим орчинд нийтлэгдсэн мэдээлэлээс харахад цагдаагийн байгууллага цагдаагийн алба хаагчдаа үнэн шударгаар шалгаж чадахгүй гэсэн бас нилээдгүй асуулгууд л явж ийлээ. Ер нь сэтгүүл шир та бүгд бас нэг юмыг бас ойлгоорой. Эрүүл хин шийдвэрлэх хуулийн нэг гол зарчим байдаг. Ямар зарчим байдаг вэ гэхлээр гэмт хэрэг үүлдсэн хүн хуулийн этгээдийг бүрэн илрүүлж гэм буруутаа этгээдэд ядаг шударгаар оногдуулах, гэм буруугүй хэнийгч гэм буруутаа тооцохгүй байх гэдэг юм гол зарчим байдаг. Энэ зарчмаа барьж л ажиллах цагдаагийн байгууллага. Нэгт хэрвээ алба хаагчид гэм буруутаа тогтоогцсон тохиолдолд алба хаагчдыг өмгөөлж хамгаалах ийм ёс зүй цагдаагийн байгууллагад байхгүй, тийм эрх зүйч байхгүй, тийм боломж ч байхгүй. Энийг бас та бүгд ойлгоорой.